За Монгол Ардын намын эрх баригчид энэ коронавирус үед ямар хариуцлагагүй, ямар ачаагүй ажиллаж байгаа гэдгийг онцолж хэлье. Энэ тогтоолд оруулах гэж дөрвөн саналыг би удаа дараа хэлсэн. 770 мянган хуваарь хөдлөмөр эрхэлж байгаа хүмүүсийг орлогогүй байна. Энэ орлогын асуудлыг шийдье. 60 мянган одоо хуваарь хөдлөмөр эрхэлж байгаа бизнес эрхлэгчид энэ золиослогдчихэ. Түрээсийг тэглье. Зээл хүүг та нар тэглэх ёстой, зээлийн хүүг. Цахилгаан дулааныг энэ асуудал дээр төр хариуцах ёстой гэсэн дөрвөн саналыг тавьсан. Хувийн хвшилд ажиллаж байгаа хүмүүсээр золиослуулж та нар ямар ч одоо утгагүй тогтоол гаргах гэж байна. Арга замын ярьсан. Тэр олон соёлын төвүүдэд танаад өгөөч. Олон олон тэр нийгмийн даатгалын гаргалгааг ярьсан. Оюу толгоо, эрдэмтийн үйлдвэр, таван толгоо энэ боломжуудыг ашиглая. Ийм гаргалгаа ярьсан. Та нар таг дугаа байгаа. Эндээс юу гэж дүгнж хэлэх гээд байна вэ? Би нэг минут авна шүү. Нэгдүгээрт шатны дээрээ сүрд юм аа. Өнөөдөр улсын хурлын гишүүд нь, сайд нар нь Монгол Ардын намын нөхдүүд ашиг сонирхлын зөрчилтөд учраас энэ дөрвөн санал дээр таг чимээгүй байна. Банкуудын карманд орсон байна. Оюу толгойтой та нар ашиг сонирхлын зөрчилтөд болсон байна. Өнөөдрөөс эхлээд ив зүгээр гаргалгаатай гарцтайгаар та нартай ажил хэргийн байдлаар ярих гэж 6 сар оролцлоо. Өнөөдөр энэ их хурлд нь засгийн газарт нь ашиг сонирхлын зөрчилтөд байгаа учраас оюу толгойд өнөөдөр бараа бүтээгдэхүүн шахдаг. Энэ гишүүд сайд нарыг өнөөдөр хариуцлага тооцох ёстой, шалгуулах ёстой. Хоёрдугаарт эрдэмтэд тэр бараа бүтээгдэхүүн шахдаг. Тэр шилэн цогоогийн хилээд байгаа үнэн шүү дээ. Энэ асуудлыг нэг тийш нь болохгүй бол хариуцлага тооцохгүй бол өнөөдөр энэ сууд болоход нохоо зоолно гэдэг шиг өнөөдрийн энэ асуудал дээр бол том компаниудад л ашигтай шийдвэрүүд гаргаад байна. Тэр олон одоо тижээл гурил нэм үртгийн албан татвар гайлын татвар амбат гисүүн 1 минут гэсэн маань. Тэгэхээр энэ асуудал дээр Монгол Ардын нам эрх баригчид хариуцлагагүй загнаж байна. Та бүхэн үндсэн хуулийн 54-т заасан төрөөс эдийн засгийг зохицуулна гэсэн заалтыг зөрчиж үндсэндээ хувийн хвшилд байгаа олон мянган хүмүүсийн амь амьдрал хувь заяагаар золиосж энэ асуудлыг шийдэж байна. Энэ тогтоол дотор түрээсийн талаар, тэр хөдөлмөрийн гатаалыг аврах талаар, жирийн хуваарийг ажиллаж байгаа хүмүүсийн талаар юу ч алга. Тэгэхээр өнөөдөр Ардын нам эрх баригчид өөрсдөө хариуцлагатай ажиллах ёстой гэдгийг онцгойлж хэлээд энэ тал дээр холбогдох байгууллагууд нь хандаж эрдэмтийн үйлдвэр бүр сүулдэ залуу гишүүдээрээ улаан хамгаалагч юм уу хаашээ. Сохор нохо дөөвэнэр гэж нэг үг байдаг. Ийм ачаагүй байдлаар оюу толгойг хамгаасан. Оюу толгойн талаар та нар нэг ч юм ярьсангүй. Таван толгой эрдэмтийн үйлдвэргээд уул уурхаан баялгаасаа энэ хүндрэлийг даван туулах тал дээр та нар нэг хамгийн дараа. Тусын зэргийн нэг хамгийн дараа. За Ганбатар гүшин нөгөө бусдын зовлонгоор одоо улс төр хийж болохгүй ээ. Тоглоом тоотоо дээр. Тэгээд та өөр энэ ажлын хэсэг дээр байгаа. Тэгээд энэ ажлын хэсэг 2 удаа хуралдсан. Ажлын хэсгийн гишүүний хувьд та өөрөө зарчмын зөрүүтэй санал гарах бүрэн эрхтэй байна. Өнөөдөр энэ ажлын хэсэгт орсон одоо энэ туван гишүүнээс ахуулаад алтан үеийн гишүүнээс гараад ахуул маш их олон ажил эрх саналууд гаргаж дэмжүүлсэн шүү дээ. Та улсын хурлын гишүүнийхээ ажлыг хийх ёстой шүү дээ. Хуралдаа суух ёстой. Алсаас ингээд бүх хүмүүсийн хийсэн ажлыг баллуурдаад харлуулаад байж одоо байж болохгүй шүү дээ. Бүх хүмүүсийг шүмжилэн өдөр бид нар харж болохгүй шүү дээ. Тийм учраас энэ Ганбатар гишүүн та одоо ер нь над яриад байгаа юмнуудаа одоо нэг жаахан хууль болгоул яасан юм бэ? Хуулиа санаачлаад өргөн байна. Орсын энэ ажлын хэсэгт орж ирж хуралдаа суу. Зарчмын зөрүүтэй саналуудаа гарга. Бүхэл гишүүд л ингэж ажиллаж байгаа шүү дээ. Тэгвэл камерын өмнө одоо бид нар бүгдээрээ хэн ард түмэндээ хайртай болчих вэ гэдэг ийм жүжиг тоглож болохгүй шүү дээ өнөөдөр. Оюутлын асуудал дээр ч гэсэн би танаас илүү хатуу байр суурьтай байна. Энэ гэрээг сайжруулах чиглэлөө. Засгийн газрын толгойг илж байгаа юм биш. Хамгаалж байгаа юм биш.
аль нь авч хэрэгжүүлж болж байна, аль нь одоо эзэндээ очиж байна, аль нь байндаа онж байна гэдгээ авч хэрэгжүүлээ. Өдөр бүхэн бид нар нөхцөл байдлаа өөр болж шүү дээ. Тийм учраас би одоо таныг одоо энэ хуралдаа идэвхтэй оролцож, энэ төр хорооныхоо хуралдаа идэвхтэй оролцож, энэ зарчмын зөрүүтэй саналуудаа гаргаад ингээд явъя л дээ. Цахилгаан дулааны асуудал дээр засгийн газар тооцоо хийж байгаа юм байл. Одоо бид нар хамгийн түрүү анхаарах ёстой асуудал бол энэ өдрийн орлогоороо амьдарч байгаа нэг 150 мянгаас 180 мянган иргэдийн асуудал байгаа. Энэ таксины жолоочны асуудал, үсчин, үйлчлэгээс салбарт ажиллаж байгаа зах зээл зогсож байгаа хүмүүсийн асуудал. Энэ дээр одоо цөмөр хамтраад энэ яг хүнжлийнхаа хэрээр хөлөөж ийн гэдэг шиг ямар шийдлүүд байна? За одоо эрхэм гүшүүн Бадман юм уугийн Батэрдэн.